За гэрэлт гэрэлтэнгүүт гэгээнэх туяатангууд энэ сайхан өргөндөө сурамжуулаарай. Хүндэрлэгтний эртний аялгуу одоо би та нарт татж сонсох гэж байна. Цуур татна гэж ярьдаг, тэр нь тэнгэр татна гэсэн утгатай. Тэгэхээр энэ цуур татчих үед ч тэр түүл хайлжих үед ч тэр бид нар бүгдээрээ дандаа хамт та шүү. За энэ цуурын аялга болохоор тэнгэр вагандсан цастаа цагаан ууланд өөрсдийг одоо эхлээд аваачсан сайхан нүдэаняад бие суллаа дотроо ингээд тийм ертөнц рүү явж гинэ, тийм газар хүрч гинэ. Тэнгэр вагандсан их уулсын одоо тийм айс авд сүмбэр ууланд ч хүрч гинэ. Одоо яг өөрийнхөө тэр төсөөлд хамгийн гоё ууланд хүрээ. Тэгээ тэр уулын атлаар харагдах мянган уул, тэр мянган уул дунд нөгөө уул байгаа шүү дээ. Тэгээд эргэн тойр нь асарлаа тогтсон 10 их цаст гэж нэрлдэг 13 цаст ч байгаа. Тэгээд тэр цаст уул түүний наадах тэр гүн цэнхэр нуур, гүн цэнхэр нуурын цаатлын одоо хаяа шанаа гэж нэрлдэг тэнд хүрээд мянган амтай эрдний цэцэг цанхаг дэлгэрсэн тэр газар хөрч буугаад. Тэгээд тэр цаана одоо их олон алаг уул бас байгаа тэр уулуудын наатлаар хатгалдаа томлолдоо тогтсон. Тэр уулын одоо тэр сайхан хүрээлт хүрээ тэндээс тэрний наа нь одоо зүрх кэлбрийн таргил ногоон уул гэж уул байгаа. Тэр уулаас л од их нарийн лус тэнгэрийг холвсон тийм өвдсийг авах тухай бодож хүрээд. Тэгээд одоо тэр хөвчтэйгийн эздэд ханга дэлхийн эзэд ан амьдтийн нахлаач та нарт хишгэ өгч яана гэж ингэж бодож энийг сонсох юм аа. Тэгээд тэрнээс гадна одоо бас тэр сайхан хүрээлд нэгэнтэй хүрээд очицсан юм чинь дээрээс тэр ирж байгаа оюун ухаан тэр их дээд гэрлүүдийг мэдэрч цогөл гэж зүрхэндээ одоо зүрхийг цогөл гэж дээрхэн үйд нэрлж байсан байна. Тэгээд тэнд одоо тэр сайхан гүн гүнзгий гэрлийг оруулах одоо бас харанхуй болцсон байгаа шүү дээ. Одоо тэр дотгошаа хүн бас хязгааргүй нарийн гадагшаа бас хязгааргүй их аврагсын орон зайд бид амьдарч байна. Бид одоо энэ дэлхий гэдэг нэртэй анжир гэдэг нэртэй байсан юм байна. Ийм одон дээр амьдарч байгаа улсууд. Тэгээ манай энэ оюун ухаантуудаас тусдаа өөр бас оюун ухаантууд байна. Тэгэхээр энэ юу вэ гэхээр энэ дэлхийн том шашнууч тэр хүлэн зөвшөөрч шүү дээ. Тэр их хүч, тэр холоос бидрийг харддаг, ханддаг. Тэр их том оддуудаар дамж ирдэг. Одны нөлөөлөл хүртэл айхтар байдаг. Тэгэхээр энэ дөрвөн том шашин чинь бүгд л энийг мэдж байгаа тэндээс их том том хүчнүүд үе эрэмбтэйгээ байдаг. Тэгэхээр тэндээс тэр сайхан хүчийг хураахын тухайд хэдүүлээ сайхан одоо ингэж цугларсан байна шүү дээ. За тэгээд цуурын цагаан аянд цуутай конгот тэнгэр хурж галт түгийн хэлхээсээр гайхам сайхан олвасыг бүрдүүлэх болтох ба. За манайхан ингээд сайхан тэр орчны мэдрээр энэ 13 алтаа гэдэг юм чинь 24 хангаага дотроо оруулаад 33 гов 44 гов гэж дээр үйд байсан. Тэр говоо бүгдийн багтайгаа тэр их өргөн цагаан хөдөө одоо энэ талтай дорнтын нэг тал нөгөө талтай одоо тэр алтан цаад их том талууд байна тийшээ. Тэр их талуудыг бүгдийг нь оруулдаг байсан мэн шүү дээ. Тэгэхээр алтан эзэн гэж юм тэр их олон савдагтай хайрхтуудыг дандаа шимэлж явдаг. Тэгэхээр тэр одоо алтааны эзэнтэй холбоотой энэ чинь дуваа байна шүү дээ. Энэ цуурын аваа гэдэг болохоор ерөөсөө тэр дээд. За тэгээд хэдүүлээ одоо энэ сайхан эртний аялгуугаа дэргэдээсээ сонсцгаая. Дэргэдээсээ мэл мэдэж хажуунаас одоо энэ сайхан хоёр чихний сонсглоараа ингэж хүлээж авах чинь их сайн шүү. За хүрээ. Hooray!
Yeah.
Галтгийн хэлхээсээр гайхам сайхан олвасыг өртүүлж оюун төр садныхаа оюуны сайхан шимэлж бие хэл сэтгэл биеийн сайхан лагшин тунгалаг байлгаж мөнх насны тэр сайхан төрхчимд нь холуу жохолтгоо хөрөө хөрөө тэр сайхан шимэлгчүүд шимэлэх болтгоо оюуны нундралж за тэр алт эрднэс хүртэй хөстө зүйл нь элвэг хангалуун байх болтго. Үри хураа. За. За. За манайхан өөрөөсдөө нэг ертөнцтэй очсон баха. Юм харддаг улсууд бүр сайн харагддаг шүү дээ.